Динамит хэмээх тесрэх бодисны ачаар Нобелийн шагнал бий болсон нь. Нобелийн шагнал нь дэлхийн хамгийн нэр хүндтэй олон улсын түвшинд хүлээн зөвшөөрөгдсөн шагналуудын нэг юм. Энэ шагналыг 1901 оноос эхлэн жил бүр гардуулж, шинжлэх ухаан, их тайван, соёлын хөгжилд чухал нэмэр оруулсан хүмүүсийг алдаршуулдаг. Гэсэн хэдий ч Нобелийн шагналын үүсэл нь энгийн нэгэн түүх биш. Юун дөрөнд энэхүү шагналыг үүсгэсэн Альфред Нобелийн тухай ярих зүйтэй. Альфред Нобель нь Шведийн хиймч, инженер, зохион бүтээгч бөгөөд динамитын зохион бүтээгч гэдгээрээ хамгийн их танигдсан. Нобель 1833 онд Шведийн Стокгольм хотод төржээ. Түүний аав Эммануэль Нобель нь инженер, зохион бүтээгч байсан бөгөөд мод боловсруулах, цэргийн хэрэгслийн үйлдвэрлэлийн салбарт ажилладаг байв. Эндээс түүний аав яс чадвар нь эцгээс улбатайг харж болох юм. Гэр бүлийн эдийн засаг хөтөргүй байсан тул Нобелийн гэр бүл 1842 онд Оросд нууцсан. Тэнд эцэг Эммануэль Нобель нь амжилттай бизнес эхлүүлж, тесрэх бодис болон цэргийн зэвсгийн зах зээл томоохон байр суурь эзэлж авчээ. Альфред залуу наснда химийн шинжлэх ухаанд сонирхолтой болж, Швед, Франц, Америк нэгдсэн улс зэрэг улсад боловсрол эзэмшсэн байна. Парист суралцж байхдаа алдарт хиймч Асканио Собрерогийн бүтээсэн нитро глицеринтэй анх танилцсан нь түүний ирээдүйн ажлын үндэс болсон юм. 1850-ад оны сүүлчээр Альфред Нобель нитро глицерин тесрэх бодисыг илүү аюулгүй ашиглахад хэлбэрт оруулах зорилгоор туршилтууд хийж эхэлжээ. 1867 онд тэрээр шингэн нитроглицеринийг диатомит хэмээх бодистой хольж, тесрэх чадварыг нь хийвээр үлдээсэн динамит хэмээх шин тесрэх бодис бүтээсэн юм. Энэ бүтээл нь дэлхийд даяар барилга, уулуурхай, зам тээврийн салбарт хувьсгал хийсэн. Гэвч динамитыг зөвхөн барилга, уулуурхайд ашиглах бус цэргийн салбарт хэрэглэж эхэлсэн нь түгшүүр дөрвж байлаа. Үүнээс үүдэн Альфред Нобель олон нийтээс маш том шүүмжлэл хүртэх эхлэл тавигдсан билээ. Олон нийт түүнийг үхлийн худалдаачин гэж нэрлэх болж, түүний зохион бүтээсэн динамит дайны үед хүний амьнаас хөнөөх хэрэгсэл боллоо хэмээн буруутгаж байв. 1888 онд Францын нэгэн сонин Альфред Нобелийн ах Людвиг Нобелийг нас барсныг андуурч, түүнийг нас барсан мэтээр ташаа мэдээлэл нийтэлсэн юм. Уг нийтлэлд үхлийн худалдаачин үхлээ гэсэн гарчигтай байсан бөгөөд агуулгын Нобелийн бүтээл олон сая хүний амийг авч утсан хэмээн шүүмжилсэн утгатай байлаа. Энэхүү нийтлэл нь Нобелийг ихээхэн цочрож, өөрийн нэрийг хүн төрөлхтний түүхэнд хар бараан дүрээр үлдээхийг хүсэхгүй байгаагаа ойлгожээ. Энэ үеэс эхлэн тэрээр өөрийн амьдралын утга учирыг эргцүүлж, хүн төрөлхтөнд эерэг өв үлдээхийг эрмэлзэх болсон юм. Энэхүү тэрээр динамитын худалдаанаас олсон хөрөнгөө, шинжлэх ухаан, урлаг, их тайван, хүний эрхийн төлөө зарцуулах шийдвэр гаргасан билээ. 1895 онд Нобель өөрийн хөрөнгөө хүний сайн сайхны төлөө зарцуулах шийдвэр гаргаж, гэрээслэлээ бичжээ. Тэрээр нийт 31.2 сая Швед крон буюу өнөөгийн 265 сая ам доллартай тэнцэх хэмжээний хөрөнгийг өөрийн үүсгэн байгуулсан сан руу шилжүүлсэн байна. Энэхүү сан нь шинжлэх ухаан, уран зохиол, их тайван, анагаах ухааны салбарын амжилтыг урамшуулах зорилготой байлаа. Гэрээслэлийг бичихдээ тэрээр дараах үгийг онцолсон байдаг. Намайг үгсний дараа энэ хөрөнгө жил бүр дэлхийн хүн төрөлхтний сайн сайхны төлөө ихээхэн хувь нэмэр оруулсан хүмүүст шагнал болгон олгогдох ёстой гэж бичсэн байдаг байна. Нобелийн гэрээслэлийг биелүүлэх явцад Шведийн засгийн газар, түүний өв залгамжлагчид, мөн шагнал гардуулах байгууллагууд хооронд маргаан үүсч байв. Нобелийн гэрээслэлд тодорхой бус зүйлс олон байсан тул хууль ёсны нарийн шийдвэр гаргах шаардлага тулгарсан байна. Нобелийн хөрөнгөөр шагналын сан байгуулагдсан бөгөөд энэ сан нь эдийн засгийн хэлбэлзэл, инфляц зэрэг санхүүгийн сорилтуудыг даван туулах шаардлагатай байлаа. Шведийн төв банк болон Нобелийн сан шагналын мөнгөн дүнг хадгалахын тулд хөрөнгө оруулалтын ухаалаг бодлого боловсруулах ёстой болоод байлаа. Үүнийгээ ч маш сайн хийж, өнөө хүртэл 120 гаруй жилийн турш тус шагналыг санхүүжүүлээ зогсохгүй. Дэлхийд даяарх шинжлэх ухаан, уран зохиол, инх тайвны хөгжлийг дэмжих чухал их үүсвэр болж байна. Нобелийн шагнал нь шинжлэх ухааны салбарт шинэ нээлт, технологийн дэвшлиг урамшуулж, дэлхийн олон улсын хамтын ажиллагааг дэмжсэн. Жишээлбэл ДНХ-гийн бүтцийн нээлт, харьцангуй онол зэрэг ололтуудыг үнэлсэн нь дэлхийн шинжлэх ухааны түүхэнд чухал нөлөө үзүүлсэн юм. Инх тайвны шагнал нь олон улсын харилцаа, хүний эрхийн асуудлыг дэлхийд дахины анхаарлын төвд авчирхад чухал үүрэг гүйцэтгэсээр байгаа. Жишээлбэл Нельсон Манделагийн шагнал хүртсэн явдал нь дэлхийн инх тайвны төлөөх тэмцлийг урамшуулсан томоохон үйл явдал болсон гэж болно. Мөн уран зохиолын шагнал нь олон соёл үндэстний зохиолчдын бүтээлүүдийг олон нийтэд таниулах, орон орны хэл соёлын онцлогийг харуулахад хувь нэмэр оруулсан билээ. Альфред Нобель бол шинжлэх ухааныг өөрчлөн хүн төрөлхтний ирээдүйд чухал нөлөө үзүүлсэн сууд ухаантай юм. Гэвч түүний амжилт нь зөвхөн дэвшил биш, олон нийтийн шүүмжлэл, зовлон бэрхшээл дагуулсан. Түүний өв нь зөвхөн Нобелийн шагналыг түүхэнд төдийгүй, шинжлэх ухаан, соёл, инх тайвны салбарт мөнхөд үлдээсэн билээ.